За, хай влогийн үзэгчид ээ. За, өнөөдөр гоё мини олимпиад оролцохоор явж байна. Тэгээд влогтоо минь хамтдаа байгаарай. Манай Remax Mongolia-гаас зохион байгуулдаг. Одоо хоёр дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа мини олимп байгаа. Тэгээд миний хувьд болохоор 10-т өнөөдөр 10 км-т гүйхээр оролцохоор ирж байна. Хүрээлэн дээр болдог. За, тэнд манай гоё асар масар харагдаж байна те. Өдрөө очицгооё. За, тэгээ влогтоо минь хамтдаа байгаарай. Хүрээлэнг 3 тойрно гэсэн үг. За, ямар гоё харагдаж байна. Nice, nice. За, дугаар тараал дугаараа аваад гүндэ. Манайхан гоё харагдаж байна, бүгдээрээ цагаан бот болготой. Nice. Хоёр гүгээд байх юм аа. Юм авч тавьчаад болсон. Бичлэгээ гээд буцаж очиж камер аваалаа. Төгөлдрөө хувь төгөлдрөө. Найстай энийг зүгээд өг. Яах вэ? Миний зарав те алах нэ тийм. Өгтөө шүү. Энэ ч өстэй. Өөр жоохон асуудал шүү. За, юу болж байгаа? Юу хийж байгаа юм? Аа. Та YouTube дээр ингээ насан туршдаа хадгалагдаж За, ингээ YouTube дээр YouTube-ийн subscriber-ууд unsubscribe хийж байна. Хэлээд байгаа юм. Аа. Өөр энэ YouTube-ийнх үү? Эрэгтэйчүүдээс юм байгаа. Чи л байгаа юм. Оо, хоёлоо одоо өөр ёо. Sky юм байгаа. Хоёрхан хүн хоёр хоёр. Яа. Тоон хүртлээ. Тийм ээ нэ, nice. За. Манай офсоход болоо та нар хайцсан. Хоёул ёстой гоё тоо авчлаа тийм. Хоёр торохгүй нэг тор шүү. Аа. Нэг тор шүү. Нэг тор шүү. Баярлалаа. Тавт арав гүнэ. Уламжлал зохион байгуулалт Remax Mongolia төслийн одоо нэг брокер офисууд явагдаж байгаа марафон өнөөдөр манай Prestige офис маань ерөнхий зохион байгуулагчаар ажиллаж байна. За, тэгээд энэ удаагийн тэмцээнд манай ойролцоогоор 100 орчим одоо гүйгчид бол оролцохоор бүртгэлээ хийлгэсэн байгаа. Сайн байцгаана уу, бүгдэнд нь сайхан өглөөний мэнд хүргэе. Тэмцээнийхээ маршрут болон замыг танилцуулаад тий. За, 21 км-ийн маань болохоор нөгөө 6 нэг бүрэлдэхүүндээ хүний нэг тойрог явна мэдж байгаа. 10 км маань бас мөн адил 3 тойрог явна. 2 3 тойрог явна. За, 5 км маань болохоор тэр олимпийн 5 цавиргын тэмцээн манай нэг шүүгч та хэдийг 5 км гүйх хүмүүсийг дагуулж очиод тэмцээнээсээ гараад нэг хагас тойрог яваад барайндаа орж ирэх шүү. Тэгэхээр яг 5 км болно гэсэн. Нэг. За, ер нь За, бид гараанаасаа гарлаа. Амжилт, амжилт, манайхаан, амжилт, амжилт. А өөрөө бас орно штэ. 10 21 нааш цуглаараа хараа явчихсан шүү. Хоёулангийн шил бүр аймар гоё болж байна. За. Хүү, бид хоёрын нэг хагас дахь тойрог те. Nice. Аймар гоё хамтдаа хамтраад гүйж юм. Ёстой нөгөө хамтраа эхлэх хэрэгтэй юм ба. Nice, nice. Аа. Одоо яг 5 км дээр гүйж юм. Nice. Yeah. Nice. Мундаг шүү. Баярлалаа. Яа, бид гурван арай. Хоёр дахь тойрог. Аа! Nice. Шүү, баярлалаа. Баярлалаа. Nice, nice. 12 дугаар тоглогч 37 минут 29 секундын ёстой авч байгаа. Баяр хүргэе. 11 дугаар тоглогч Вау, нэг шүү манайх. За, ингээд челленжийнхаа 20 хоногийн 20 хоног дээр 14 6 хоног дээр 5 км гүйсэн. 20 хоног дээр 10 км гүйсэн орлоо. Баяртай байна. Миний амьдралын бас нэг гоё дурсамж энэ мэддэг бэлдээ. Nice. Хамт олондоо баярлалаа. Nice, nice. Вау, баяр хүргэе бүгдэнд нь хайртай шүү хамт олондоо. Секунд явцдаар Баяр хүргэе. 3 дугаар байр, эмэгтэй 3 дугаар байр орчихсон. Заяа гэхдээ. Баяр хүргэе. Заяагчаа баяр хүргэе. Мундаг, мундаг, мундаг. Nice. Аа, мундаг. Бай. За, явсаа. Үу, Буйханы хоёрдугаар байр. Баяр хүргэе. Wow, so cute. Ямар гоё харагдаж байна те. Баяр хүргэе хоёроо. Мундаг шүү. За, vlog. Hi vlog. Аа. Манай Sky агент би хаби хоёр Ослод төлөөлөөд орсон тий. 002 002. Мм, nice. Дугаар маань амжилт маань бас чамлахааргүй. Аа гэж. Вау, гоё харагдчих. Баяр хүргэе манай Буйханыхаа нэгдүгээр байрынхаа. Тэмцээний маань үр дүн гарсан байна. Өнөөдрийн бас тэмцээнд нийт оролцсон баг тамирчид, одоо гүйгчид бүгдээрэнд нь бас халуун баярыг хүргье. Үнэхээр бас спортлог эрч хүчтэй хамт олон юм аа гэдгийг бас. Тэгээ 3 дугаар байрыг танилцуулах гэж байна. Платин авсан Мөнхзаяа. Баяр хүргэе. Гүйгээ одоо хувь заяач гэдэг бас те манай Destiny гэдэг Хаб авсан Оюунзул. Манай Оюунзулыг одоо би жижигч одоо бэлчээр томтой гэж бас ярьдаг. За, баяр хүргэе. За, нэгдүгээр байр шиг манайхаа энэ араас nice, nice. Үнэхээр хүн тууштай өдөр болгон маш гоё үр дүн ингээд амсдаг гэдэг бол угаасаа ойлгомжтой. Тэгээд happy байна. Хамт олон маань бүр үнэхээр тэ ингээд цаашдаа эрүүл амьдралын хэм маягийг бий болгоход маш гоё бас дэмжлэг болж байна гэж миний хувьд харж. За, багт баяр хүргэе, тийм ээ. Яа яа. Хязгааргүй буюу Avengers багийнхан маань орж байна. Avengers баг гинэ яа. Орж ирсэн байна одоо манай. Манай Золоо бас адуу маш их хүрдэг байгаа, тийм ээ. Ваа, манайхан гоё харагдчих. Nice, баяр хүргэе. За, гэртээ ирсэн. Одоо энэ сонгино монгиноо бэлдэж чинь хөргөгчиндөө энэ хөлтөө. Энд гоё мах чанаж байгаа. Өнөөдөр манайхан мах идэнэ. Хоёр тогоо мах чанаж байна. За, гоё гэрийн хоолоо идээ. Амарлаа, влогтой минь хамт байсанд баярлалаа бүгдээрээ. Bye bye.